Ер нь одоо 16 оноос хойш Монгол улсад энэ валютын ханшийг аваад үзэхэд 16 онд 1400 орчим байсан. Өнөөдөр одоо яг өнөөдрийн байдлаар одоо Монгол банкн дээр валютын ханш 2686.8 байна. 8 шарга зах дээр 2693 болсон байна. За тэгэхээр Монгол банк маань одоо мөнгөнийхөө бодлогыг одоо тогтвортой байлах санаатай байна гэж ярьж байна. Үнэхээр энэ бол гол зорилго. Сайжруулдаг юмаа гэхэд одоо тогтвортой л байлах ёстой. За тэгтэл одоо бидний өргөн хэрэглээний барааны үн ханш валютын ханштай одоо уялдаад их нэмэгдэж байгаа. Тэгээд валютын ханшны хэлбэлзэлд өргөний хэрэглээний барааны одоо үн хэрэглэгчдэд бууж очтгүй дандаа л нэмэгдсэн хэвээрээ явдаг. За жишээлбэл одоо сүүлийн одоо 2-3 жилд өргөн хэрэглээний элсэн чихэр гэхдээ одоо 15 онд 1500 байсан, одоо элсэн чихэр 2600 төгрөг 1 кг. За дизелийн одоо түлш гэхэд 2015 онд 1700 байсан, өнөөдөр 2100 төгрөг. За адууны үхрийн махыг авч үзье. Үхрийн мах гэхдээ одоо 2015 онд 7800 8000 орчим байсан бол өнөөдөр 8000-аас 9000 буюу 10000 төгцсөн. Ийм үнэтэй болоод өргөн хэрэглээний барааны үн бол ингээд бидний өдөр тутмын барааны үн бол ингээд маш өндөр болоод яваад байгаа юм аа. Тэгэхээр энэ валютын ханш гэдэг зүйл зөвхөн энэ өдөр тутмын хэрэглэгчдэд хэрэглэгдэж байгаа өргөн хэрэглээний амьдралын хэрэгцээт зүйлээс гадна аж ахуйн нэгжүүдэд маш хүнд тусаж байгаа валютын ханш. Намайг Монгол банкны ерөнхийлөгчөөр томилогдож ирэхэд Монгол улс 3 сарын импорттой тэнцэх хэмжээний валютын нөөцтэй байсан юм. Өнөөдөр 9 сар. 2024 онд одоо бас бидний төлөх ихэнх хэмжээний үр зээл төлбөр байгаа учраас би төгөргийн ханшаа барьж байгаа нэгэд одоо замбраагүй их хэмжээний интервенс хийж гадаад валютын албан нөөцөө бас өрн таран болгож болохгүй байгаамаа. Гол зүйл бол одоо бид экспортоог нэмэгдүүлэх явдал чухал байна. Экспортыг нэмэгдүүлж байгаа бид гадаад валютын нөөцийг татж авна. Хоёрдугаарт гадаадын шууд хөрөнгө оруулалтыг татах явдал болчих хул байгаа юм аа. Гэтэл өнөөдөр бид зарим тохиолдолд гадаадын шууд хөрөнгө оруулалтыг татах нь бүхэл дотоодын хөрөнгө оруулагчтай ч үргэх ийм нөхцөл байдал бол гарч байгаа нь харамсалтай хэрэг.